Надад хэрэгтэй юм бүхэн Монголд минь байдаг. Ялах биений аминд өвөг дээдсийн сүнс байдаг. Тэнгэр дэргих шонхрын танил төрсөн гэрийн бууц байдаг. Тэрийг л сартай шин нулимс санах ууц байдаг. Дэлхийн энерт Монгол бахархал нэвтрүүлэг бүгд найрамдах Солонгос улсаас Монгол улсад суугаа элчин сайдын яамн дээрээ хүрэлцэн ирээд байна. Бид 2015 онд элчин сайдын яамн дээрээ хүрэлцэн ирж онц бөгөөд бүрэн ирэхэд элчин сайд уусантай баггүй ярилцлагыг өрнүүлсэн билээ. Энэ удаа бид ажил их байна гэдэг сэдвээр ярив. Чухам юу гэхээр бидэнд маш их ажил байна. Эднийд ч ажил байна, бидэнд ч ажил байна. Бидний хоорондын найрамдах харилцааны маш олон их ажил байгаа учраас энэ талаар үзэгч олонныхоо мэлмийн юг мялана гэдэгтээ итгэлтэй байна. Сайн байцгаана уу эрхэм үзэгчдээ. Та бүхэндээ Дэлхийн энерт Монгол бахархал нэвтрүүлгийн мэндийг хүргэе. Бид бүгд найрамдах Солонгос улсаас Монгол улсад суугаа элчин сайдын яамн дээрээ хүрэлцэн ирээд байна. Дэлхийн энерт Монгол бахархал нэвтрүүлэг онц бөгөөд бүрэн ирэхэд элчин сайд уусан тантай дахин мэдчилж байгаадаа маш их баяртай байна. 예, 안녕하십니까. 오늘 저희 대사관에 이렇게 찾아와 주신 데에 대해서 먼저 감사의 말씀을 드립니다. 산바탕은 만화 элчин сайдын яамд хүрэлцэн ирсэн та бүхэнд талархаж байна. 2015 онд бид уулзж исэн. Аливаа нэг цаг үе хугацаа гэдэг бол хүний нөхөрлөлийн хугацаа гэдэг. Тэгэхээр бид нар бол 15 он гэдэг бол баггүй хугацаа. Энэ хугацаанд бид бас эрхэм сайд таны хойштын зорилго сэдвээр ярилцж ирсэн санагдаж байна. Тэгэхээр нэвтрүүлгийнхаа энэ удаагийн нэвтрүүлгийн сэдвийг бол би хийх ажил их байна гэсэн сэдвийг сонгож байна. Тэгэхээр Монгол түмэнтэйгээ бол та их ойр болсон байгаа. Монголчууд таныг мэддэг болсон байгаа. Бүгд найрамдах Солонгос улсыг бол Монгол иргэдэн маань бол бүр хамгийн найрсгаар хамгийн нор найз гэсэн үнэлтийг өгсөн байгаа гэдэг итгэлтэй байна. Та ингээд эрхэм үзэгчид маань өөрийгөө дахин танилцуулж тэгээд хойштын зорилго чинь бодож исэн зорилготой нь биелсэн үү? Одоо маш их ажил байгаа. Эннийхээ зорилгыг ярихгүй юу? Энэхүү нэвтрүүлгийн хийх ажил их байна гэсэн сэдвүүтэй бүрэн санал нэгтэй байна. 2015 онд намайг Монголд анх ирэхэд хоёр улсын хооронд дипломат харилцаа тогтоосны 25 жилийн ой тохиож байсан учраас үүнтэй холбогдолтой ажлууд их байсан. 2015 онд намайг Монголд анх удаа ирэхэд хоёр улсын хооронд дипломат харилцаа тогтоосны 25 жилийн ой тохиож байсан учраас үүнтэй холбогдолтой ажлууд их байсан. Эх 2020 онд дипломат харилцаа тогтоосны 30 жилийн ой болсон. Өнгөрсөн 7 хоногт Монгол улсын ерөнхий сайд хүрэлцэн бүгд найрамдах Солонгос улсад ажиллахдаа энэхүү 30 жилийн ойгоор ямар нэгэн томоохон ажлыг хийж гүйцэтгэе гэж дурдсан бөгөөд манай улсын ерөнхийлөгч Мун Жи-ин хоёр улсын эж бүрэн түншлэлийн харилцааг стратегийн түншлэлийн харилцаа болгон хөгжүүлж хамтын ажиллагаа нэмэгдүүлэхийн төлөө хичээж ажиллая гэж хэлсэн. 2020 он хүртэл 2 жилийн хугацаанд хийх ажил үнэхээр их байна. Бид тантай уулзаж ингээд анх нэвтрүүлэг хийснээс хойш нийт 25 дугаарыг хийсэн байна. 25 дугаарыг хийж явах хугацаанд бол ирээд энэ консулын албан дээр хүрэлцэн ирэхэд бол маш зөөхөн хүн байдаг, ажилдаг. Тэгээд бид бол яг энэ өнөөдрийг хүртэлгийгт чинь бүхэл бүтэн 20%-аар монголчууд нэмэгдсэн байна. Бүгд найрамдах Солонгос улсад зорж байгаа монголчууд. Тэгэхээр энэ зөөхөн хүмүүс тэр олон хүмүүсийн ачааллыг яаж дааж байна? Та өөрийнхөө ажилчдын тухай ярихгүй юу? Таны хэлсэнчлэн Солонгос улсыг зорих Монгол иргэдийн тоо жилээс жилд нэмэгдэж манай элчин сайдын яамд виз мэдүүлэх иргэдийн тооч өссөн. Жишээлбэл 2016 онд 65 мянган хүний виз хүссэн материал бүртгэгдэж байсан бол
2017 онд 135 мянган хүний материал орж ирсэн. Өөрөөр хэлбэл өнгөрсөн жилийн хувьд урд жилийнхтэй харьцуулахад 2 дахин их болсон. Ажлын ачаал их болсонтой холбогдуулан визний хилтэст ажиллаж буй хүчнээ нэмэх шаардлагатай боловч өнөөдөр хүртэл ажилтнуудын тоо хэвээрээ байгаа. Харин виз мэдүүлэгч нарт хурдан шуурхай үйлчлэл үзүүлэхийн тулд визний материал хүлээн авагч байгууллагын тоог нэмсэн. 2015 онд виз мэдүүлгийн төлөөлөн гүйцэтгэх 3 газар ажиллаж байсан бол 2016 онд 7, 2017 онд 8 болгож нэмэгдүүлээд өнөөдөр 8 төлөөлөн гүйцэтгэх газар үйл ажиллагаагаа явуулж байна. Цаашдаа виз мэдүүлэгчдийн тоо өссөн хэвээр байвал энэхүү үйлчилгээний байгууллагуудын тоог нэмэгдүүлэх хэсэг талаар судалж, элчин сайдын яамны ажилтнуудын тоог нэмэгдүүлэх тал дээр ч мөн төв байгууллагадан хандж байгаа. Гэхдээ виз мэдүүлэгчдийн тоог бууруулах тал дээр анхаарч ажиллах нь илүү зүйтэй. Ухнагийн хөрөлсөх ерөнхий сайдын аль жил арч энэ асуудал яригдж олон удаагийн виз олголтын хүрээг нэмэгдүүлэхээр болсон. Ингэснээр элчин сайдын яамны ажлын ачаалж буурж, виз үсгэгчдийн явах бүртээ виз мэдүүлэггүй олон удаагийн виз авсан нь хялбар байх юм. Ингэснээр элчин сайдын яамны ажлын ачаалж буурж, виз үсгэгчд явах бүртээ виз мэдүүлэлгүй олон удаагийн виз авсан нь хялбар байх юм. Цаашид хоёр улсын холбогдох байгууллагууд олон удаагийн виз олголтын хүрээг хэрхэн нэмэгдүүлэх тухай хэлэлцэх болно. Бид Монголын иргэд Солонгос визний талаар маш их сонирхож байдгийг сайн мэдэх учраас өргөжлүүлэн хичээж ажиллана. Тэгэхээр та 15 онд надтай ингээд ярьж байхад монголчуудад бол маш олон боломжийг бий болгож өгнө. Гэхдээ монголчууд минь бас яг бидний бүгд найрамдах Солонгос улсын хуулийг эрхэмлэн сахих юм бол бүр визгүйч болох нөхцөл бүрднэ гэсэн байсан. Таны санаа ер нь энд одоо яг ингээд 3 жилийн хугацаанд ер нь эннийхээ 50% нь санаанд чинь таарч гэнэ үү, сэтгэлд чинь одоо юу үлдэж гэнэ, өөр яамаар санагдаж байна. Эцсийн үр дүндээ хоёр улсын хооронд визгүй зорчих хэлэлцээр байгуулагдаж хүссэн үедээ чөлөөтэй зорчдог өдөр ирнэ гэдэгт эргэлзэхгүй байна. Одоогийн байдлаар Солонгост нийт 46 мянга гаруй монгол иргэд оршин сууж байгаагаас хууль бусаар оршин суух асуудал шийдвэрлэгдээгүй хэвээр байна. Ерөнхий сайд ухнаагийн хөрөлсөвхийн даншлалаар уг асуудал мөн хөндөгдөж, Монгол улсын засгийн газраас анхаарч шаардлагатай арга хэмжээг авахар болсон. Бидний хувьд энэхүү асуудал хурдан хугацаанд шийдэгдэж, визгүй зорчих хэлэлцээрийг байгуулагдахыг хүсдэг. Үүний тулд эхний авч буй арга хэмжээ нь олон удаагийн виз олголтын хүрээг нэмэгдүүлэх байгаа юм. Виз үсгэгчдэд хурдан шуурхай тав тухтай үйлчилгээ үзүүлэх тал дээр бид мөн анхаарж виз мэдүүлгийн төлөөлөн гүйцэтгэх байгууллагуудаа удирдан хянаж ажиллаж болно. Өнгөрсөн жилийн 12 сарын сүүлээр анх удаа эдгээр төлөөлөн гүйцэтгэх байгууллагуудад шалгалт явуулсан. Цаашдаач иргэдэд өөрчлөлт өгж буй байдал үнэлгээ төвлөрдөж шалгаж байх болно. Яг энэний үр шимийг бол би саяхан мэдэрсэн байгаа. 3 сараар гэдэг сая Солонгосын түүхийн нэвтрүүлэг хийх үргэлжлэлээ хийх гээд явхад бол надад 3 сар биш 6 сараар буцаад ирээд боломжтой энэ сайхан нөхцөлийг бүрдүүлж өгчээсэн. Энэний тоонд орсондоо маш их баяртай байна. Би өөрөө хамгийн дуртай өгч нь гэж би таныг ойлголоо. Үнэхээр би өөрөө гэдэг бол эх орноо бодож, тийм ээ, нэр төр, удам судар, ёс заншил одоо харийн нутагтч байсан эх орноо санагалзан эх орныхоо нэр хүндийг, нэр төрийг хайрладаг. Та энэ өөрийнхөө дуртай би өөрөөгийг тайлбарлахгүй юу? Би чухал байна гэдэг нь надтай харилцаж байгаа хүмж өөрийнхөө хувьд хамгийн чухал, хүн бүр өөрсдөө чухал байдаг гэсэн утга юм. Гадаадд томилогдсон ажилдаг бидний хувьд харилцаж буй хүнтэйгээ нээлттэй соёл, ёс заншлыг хүнд итгэж харилцах нь чухал байдаг. Солонгост үүнийг бусдын оронд өөрийг нь тавьж үзэх ёстой гэж хэлдэг. Би Монголд ирж ажиллах хугацаанд хамгийн тэргуунд баримталж ирсэн зарчим минь байгаа юм. Жишээлбэл монголчууд Солонгос виз үсгэхээр маш урт дараа л үүсгэн хүлээдэг.
Хэрвээ би тэр урт ойчрд хүлээгдэж зогсож байгаа хүн байсан бол надад ямар их төвөгтэй байх вэ? Аль болох бусдын байр сууриас асуудлыг харж яаж шийдвэрлэж болох вэ гэж боддог. Би өөртөө чухал байдгийн адилаар бусад хүн болгоныг чухалчилж хүндэлж харьцалдаг. Тухайн элчин сайдын яамны горим журмыг даган шүү дээ. Тэгээ очрлоо зогсож яхад яг энэ нөгөө нар тусдаггүй учраас маш их хүүтэн маана чуваа. Хүүтэн байдаг. А гэлэг ихтэй маш хурдан нөгөө одоо бидэнд үйлчилж байгаа хүмүүс маань их хурдан ингээд оруулаад байдаг учраас арай нэгаагүй. Мэдээж Монгол улс бол маш хүүтэн өвлийн цагт бүр их хүүтэн байдаг. Тэгээд тэрэнд бол би ингээд бодож би энд нэг ингээд жижигхэн юм битүү байшин хийчүүл тэгээ ингээд бүгдээрээ суугаад ингээд очрлоод ороод ивэл зүгээр юм уу гэсэн бас тийм бодол байдгийг. За ингээд маш их баггүй хугацаа гэсэн байгаа шүү дээ. Тэгэхээр Монгол улс бол одоо таны хамгийн ойр дотн нөхөрлөлийн нэгэн болсон байх гэж бодож байна. Монголын одоо үзэсгэлэнт байгаль байна уу, ард түмэн байна уу, танилцсан найз нөхд байна уу, бүгд л ингээд маш дотн байсан. Одоо тэр их хугацаа явагдсаар байна. А гэтэл монголчууд таныг бүр их мэддэг болжээ. Монголчууд бүгд найрамдах Солонгос улсын элчин сайдын яамыг бүр маш их мэддэг бол. Учир юу гэхээр үнэхэрийн төрөө бид нэр ярьжлээсэн монголчуудад маш их тусалж байна. За хатуу хэлэхэд хоёр зэрэгэлдээ хөрш маань тэнд бол гэрээт ажилтан байна уу байхгүй. За тэр муугаар хилээд байгаа хууль бусаар ажиллаж байгаа хүмүүс байна уу байхгүй. Тэгээ албан ёсны тэр сургууль соёлоо л хүмүүс байгаа болохоор тэгээд бүгд найрамдах Солонгос улсыг бол үнэхээр их тусалж байгаа гэдгийг миний ард түмэн одоо мэдрэхийн дээр мэдэрч байгаа. Энэ талаар таны санал. Би Монголын 21 аймгаар бүгдээрнгээр нь явж үзсэн болохоор үгээр бахархаж ярих дуртай. Онгоцоор биш дандаа машинтай явсан учраас газар болгоны онцлог сайхныг өөрийн нүдээр харсандаа сайхан дурсамж ихтэй. Мөн олон монгол найз нөхдөдтэй болсон. Монгол төрөйд 2 жил 10 сар гаруй болж байна. Анх ирсэн бодвол одоо хүнтэй уулзаад монгол хүн юм уу, солонгос хүн юм уу ялгахгүй болжээ. Ингээд бодохоор би өөрөө Монголын ахуй амьдралд дасч уусч байгаа юм байна да гэж бодогдод. Тэр чинээгээр Монгол улсад хайртай болсон байна. Намайг Монгол томилогдсон ажилласан энэ хугацаанд хоёр орны иргэд солилцоо эрс нэмэгдсэн. Солонгосоос Монголд ирэх хүний тоо, Монголоос Солонгос руу явах хүний тоо ч өссөн. Нийт харилцан зорчсон иргэдийн тоо 170 мянгад хүрсэн байгаа юм. 170 мянга гэдэг нь төдийлөн их тоо биш ч хоёр орны хооронд хийгдэж буй нислэгийн тоодоо харьцуулаад үзэхэд хамгийн дээд зэгтэн хүрсэн тоо юм. Удахгүй хоёр орны хооронд нислэг хийж буй авиа компани тоо нэмэгдэнэ гэж бодож байна. Ингэснээр иргэд солилцоо улам нэмэгдэх юм. 170 мянга гэдэг тоо магадгүй 10 дахин өсөх үе ирэх болов. Иргэд солилцоо нэмэгдснээр харилцан бие биенээ улам сайн мэддэг болж энэ хэрээр ажил хэрэгүүдж урган гарна. Янз бүрийн хамтын бизнес, төсөл, багш оюутнуудын харилцаа, бараа бүтээгдэхүүний худалдаа, эдийн засгийн харилцаа гэх мэт. Хоёр улсын харилцаа хөгжин дэвшин гэдэгт би бат итгэлтэй байдаг. Өмнө дурдчихсанчлан 2020 он бол хоёр улсын харилцаанд чухал ач холбогдолтой жил болно. Дипломат харилцаа тогтоосны 30 жилийн ойгоор хоёр улс ямар ажил хэрэгүүдийг явуулах тухай засгийн газар хооронд хэлэлцэж, хувийн хвшлийн харилцаа хамтын ажиллагааж өргөжин тэлнэ гэдэгт итгэж байна. 2015 онд дөнгөж байхад одоо найрамдах Солонгос улсаас бол бизнесийн давлгаа явж л байсан байгаа. Яг одоо 3 жилийн дараа ингээд одоо баг 2 жил 10 сар гэдэг чинь 3 жил болчихж шүү дээ. Тэгэхээр яг энэ хугацаанд бизнесийн одоо урсгал Монгол улс руу хэр зэрэг орсон байна гэж та дүгнэж байна. Монгол Солонгос хоёр улсын хооронд олон салбарт харилцаа хамтын ажиллагаатай явж ирсэн. Гэхдээ эдийн засгийн салбарын харилцаа хамтын ажиллагаа төдийлөн их биш байгаад хувьдаа харамсаж байдаг. Ерөнхий сайд Ухнагийн хөрс үхийн бүгд найрамдах Солонгос улсад хайлшиллаар хийгдсэн том ажлын нэг нь бүгд найрамдах Солонгос улсын засгийн газраас олгож буй $500 сая хөнгөлөлттэй зээлийн хэлэлцээрийг
байгуулсан явдал. 그레스 총리께서 한국을 Монголын талаас энэхүү хөнгөлөлттэй зээлийг нийгэмд тулгамдж буй гол асуудал болох Улаанбаатар хотын агаарын бохирдлыг бууруулахад зарцуулна хэмээн төлөвлөж байна. Мөн хөнгөлөлттэй зээлийн нөхцлөөр Монголын 10 аймгийн дулааны цахилгаан станцыг сайжруулах төсөл хэрэгжиж байна. Цаашид 3 жилийн хугацаанд нийт 700 сая долларын хөнгөлөлттэй зээлээр дулааны станц сайжруулах, Улаанбаатар хотын агаарын бохирдол гэсэн 2 төсөл чиглэн ажиллах юм. Солонгосын дэвшилтэд технологи бүхий компаниуд эдгээр төсөлдөр ажиллаж, цаашдын эдийн засгийн харилцааг нэмэгдүүлнэ гэж итгэж байна. Үүнээс гадна Монгол-Солонгос хоёр улсын хооронд эдийн засгийн түншлэлийн хэлэлцээр байгуулах хамтарсан судалгаа хийгдэж дууссан. Удахгүй уг хэлэлцээрийг байгуулах үндсэн хэлэлцээ эхлэх гэж байна. Эдийн засгийн түншлэлийн хэлэлцээр байгуулагдсанаар худалдаа, хөрөнгө оруулалт нэмэгдэх боломж бий болох юм. Сүүлийн 2-3 жилд эдийн засгийн салбарын харилцаа сул байсан хэдий ч эх жилүүдэд томоохон өсөлтүүд гарна гэдэгт итгэлтэй байна. Дэлхийн энерт Монгол бахархал нэвтрүүлэг 2009 оноос эхлээд Бүгд найрамдах Солонгос улсын элчин сайдын яамтайгаа хамтран ажилласаар тэднийхээ тус дэмийг одоо үзэн олон сайхан нэвтрүүлгүүдийг хийсээр байгаа нэлээ. Тэгээд энэ хооронд би нэг л зүйлийг бас ажигладгийн. Юу гэхээр альва нэг айл гэрийн аав амгалан төвшин ухаантай хүүхдүүдээ харсан, хандсан, халамжтай байвал тэр айл гэр их амгалан төвшин харагддаг. Тэгэхээр энэ элчин сайдын яамны одоо ажилчтай хоёлоо нэг удаа магтъя л да. Яг хүнд урам өгч болдгүй. Тийм учраас энэ ажилчдыг ингээд хараад би одоо бүгдтэй найз шахуул болчлаа. Тэгээ харж байхад яг л тань шиг ингээ инээмсгэлсэн, ингээ дүлгөөхөн ийм байдгийн. Тэгэхээр энэ аавын гавьяа юу? Та манай элчин сайдын яамны ажилтнуудын талаар ийм сайхан бодолтой байгаа талархаж байна. Элчин сайдын яамд ажиллаж байгаа хүмүүсийн хувьд хоёр улсын иргэдийг холбож илүү ойр дотн уур амьсгалыг бүрдүүлэх нь гол үүрэг байдаг. Ингийн тулд нийт ажилтнууд маань хичээж ажилладаг. Давтаад хэлбэл элчин сайдын яам Монгол улсад оршин байгаагийн гол учир нь Монголын иргэдэд хурдан шуурхай үйлчлэг үзүүлэх юм. Монгол иргэдтэй харилцахдаа бидний нэн тэргүүнд тавьдаг зүйл бол ээлдэг найрсаг байдал юм а. Бидний талаар сайхан сэтгэлдэлтэй байгаад тань дахин талархлаа илэрхийлье. Та дипломат албанд 30-аад жил ажилласан байгаа. Энэ хугацаанд бол шийдвэрлэх яг тухайн үед нь шийдвэрлэхэд маш хэцүү зүйл бас зарим нэг үед гардаг баг. Яг энэ үед та яаж хувирдаг байсан бэ? Одоо энэ үед яаж тэр их хатуу шийдвэрийг дорн гаргаж чадчихсан бэ? Яг энийг асууж байгаа юм гэхээр яг энэ шийдвэрийг гаргасан нөхцөл дипломатч хүний өөрийнх нь мөн чанар оршдог болов. Нэг төстэй гэмээр юм уу жишээ дурддаг бол манай элчин сайдын яам 2016 оны 6 сард шинэ байрандаа нүүж орж ирсэн. Дөнгөж нүүж орж ирээд энэ том сайхан байшинг зөвхөн бид нар ашиглана гэдэг харамсалтай юм даа гэж бодсон. Аль болох олон хүн орж ирэх боломжтой болох юм сан гэж бодсон. Гэхдээ элчин сайдын яам гэдэг хамгаалалттай бүс буюу гадны хүн орох боломжгүй журамтай байдаг. Тиймээс хүмүүст ойр элчин сайдын яам байхын тулд дотоод журамтайгаа хэрхэн зохицуулах вэ гэдэг асуудал гарч ирсэн юм а. Одоо бид элчин сайдын яамд хүмүүсийг урьж ажил хэрэгээр яваа хүн бүртээ нээлттэй элчин сайдын яам болсон нь зөв шийдвэр байсан гэж боддог. Элчин сайдын яамыг гаднаас нь байн хардагч дотроо ямар байдалтай ажилтнууд нь ямар орчинд ажилдаг бол гэж хүмүүс сонирхдог байхаа. Тийм учраас хүн бүр нээлттэй орж ирж сонирхож болох үз арга хэмжээнүүдийг элчин сайдын яамн дээр зохион байгуулдаг юм. Тэр хоёлаа хийх ажил их байна гэсэн сэдв рүүгээ оръё. Тэгэхээр танд хоошдын хийх ажил хэр зэрэг байна? Өмнө өнгөрсөн намайг Монголд ирсэн жил бол 2015 он Монгол Солонгос хоёр улсын дипломат харилцаа тогтоосны 25 жилийн ой болж байсан. 25 жил гэдэг бол сүүлийн зорилт биш. Цаашдын том зорилгын төлөөх нэгэн шат дамжлаг гэж хэлж болно. 2020 онд дипломат харилцаа тогтоосны 30 жил, цаашлаад 50 жил. 50 жилийн дараа 100 жил болно. Эдгээр цаг үедээ тохиох бүртээ хоёр орны харилцааг улам бүр хөгжүүлэх орчин нөхцөлийг бий болгох хэрэгтэй гэсэн үг. Тэгэхээр хийх ажил маш их байна.
Надаас хойш ирэх элчин сайд нар өөрсдийн хийх ёстой ажил хийн. Миний хувьд ч байгаа хугацаанд хийх ёстой ажлаа хийж байгаад үгүй бөгөөд их ажлын суурь үндсийг тавих нь миний үүрэг гэж боддог. Монгол улсын ерөнхий сайд тийм ээ хүрэлцэхтэй хамтдаа баг болон бас хамт явж исэн. Тэгээд энэ их тусламж хамгийн наадах хугацаа нь бол нэг 10 жил үнэгүй одоо хүү төлөхгүй байж байгаа. Дараагийнх нь бол хамгийн бага хүүхд төлнө гэсэн ийм одоо сайхан зүйлүүдийн эрхийг олон нэг ярьлаа л та. Олон аймгаар монголчуудтай уулзлаа, гэрт нь очлоо гэж байна. Яг энэ үед та өвөл явж байхдаа ер нь танд энэ агаарын бохирдлыг ер нь ингэсэн дээр юм байна да гэсэн ямар бодол төрж байв? Бүгд найрамдах Солонгос улсын засгийн газраас олгож буй 500 сая долларын хөнгөлөлттэй зээл нь үндсэн төлбөрөөс чөлөөлөгдөх хугацаа 10 жил, аргын төлөх хугацаа 30 жил, 0.2% хүүтэй байна. Монгол улсын засгийн газраас Улаанбаатар хот агаарын бохирдол ихтэй байгаа учраас энэ чиглэлээр агаарын бохирдлыг бууруулах зорилготой төсөлд хөнгөлөлттэй зээлийг зарцуулах саналтай байгааг илэрхийлсэн. Үүнтэй холбогдолтой олон төрлийн төслүүд хэрэгжих байх. Агаарын бохирдлын гол их үүсвэр болсон нүүрс халаалтыг хэрхэн шийдвэрлэх, халаалт дулааны асуудлыг үр дүнтэй шинжлэх, хотод байрлаж буй дулааны цахилгааны станцуудаас ялгарч буй хорт утааг багасгах, тээврийн хэрэгслийн хар утааг хэрхэх вэ гэд олон төслүүдийг нэгдсэн байдлаар хэрэгжүүлж байж хотын агаарын бохирдлын асуудлыг үр дүнтэй шийдвэрлэх боломжтой болно. Энэхүү асуудлаар цаашид бүгд найрамдах Солонгос улсын засгийн газар, Монгол улсын засгийн газартай нарийн нэгт хамтран ажиллана. Ирэх 2 сард Солонгосоос эдгээр төслүүдтэй холбогдолтой ажлын хэсэг Монголд ирж зөвлөлдөх юм. Хөнгөлөлттэй зээлийн нөхцлөөр хэрэгжиж буй төслүүд ирэх 3 жилийн дотор хэрэгжих ёстой бөгөөд үүний тулд 2 улсын засгийн газрын нэгт хамтын ажиллагаа шаардлагатай. Үүнээс гадна 140 сая $10 санхүүжилттэй 10 аймгийн дулааны станцыг сайжруулах төсөл хэрэгжиж байгаа бөгөөд энэхүү төсөл нь мөн хурдан хугацаанд хэрэгжихэд манай улсын засгийн газар Монголын засгийн газартай хамтран ажиллаж байна. Төслүүдийг цаг хугацаа алдалгүй хурдан шүүрхэн хэрэгжихэд анхаарч Монгол улсын засгийн газартай хамтран ажиллах болно. Мөн ерөнхий сайд ухнаагийн хөрөлсөхийн айлчлалын үр дүнгийн нэг нь Монгол иргэд Солонгост очиж ажиллаж хөдөлмөрлөх боломжийг нэмэгдүүлсэн. Бүгд найрамдах Солонгос улсын засгийн газраас хөдөлмөрийн гэрээгээр ажиллах хүч авах тогтолцоог хэрэгжүүлдэг. Бөгөөд улс орнуудаас авах хүнийхээ тоонд квота тогтоож өгсөн байдаг. Солонгос улсын хөдөлмөрийн сайдч мөн дурдж хэлсний адилаар Солонгост ажиллаж хөдөлмөрлөж Монгол иргэд сайн өндөр үнэлгээ авж байгаа учраас ажиллах хүчний квотон нэмэгдүүлэхээр болсон. Мөн Солонгос улсын засгийн газраас ажил хайж буй Монгол иргэн ажиллах хүч хайж буй Солонгос компанийг холбох захим системийг байгуулахар болсон. Ингэснээр ажил хайгч өөртөө тохирсон хүссэн ажлаа хялбар олж авах, цаашлаад монголчууд хууль ёсны дагуу ажиллах боломж өргөжөөсэй гэж хүсэж байна. Би нэг зүйлийг л та бүхэнтэйгээ санаа бодлоо үргэлжийн мөнхөд хуваалцахыг хичээдэг. Бидэнд тусалж байгаа энэ хөрш зэрэгэлдээ орнуудаас 3 дахь орн бүгд найрамдах Солонгос улс бол маш их тусалж байгаа. Аливаа нэг айлын амьдрал ах үйд нь, тэр айлын оюун ухаанд нь, үр хүүхдэд нь, тэр буурлыг одоо хүүхд нь гадагшаага явчаад ээждээ, эмээдээ өгөөдөө сүүнийх нь мөнгийг таслахгүй байгаад нь маш их баярлж явдгийн шүү. Энийг бол та бүхэн бас надтай дэлхийн айнарт Монгол бахархалны нэвтрүүлэгтээ нэгэн санаатай байдаг гэж бодож байна. Гэлэг ихтэй би нэгэн зүйлийг бүр сэтгэлдээ хоногштол бодож байгаасаа гэж боддог. Учир нь юу гэхээр энэ сайхан тус дэм, энэ сайхан амьдралын энэ ирч хүчийг бий болгож байгаа энэ хүмүүстэй бол бас нэг тухайн улсынх нь хуулийн эрхэмлээд үр хүүхдтэй сайн захиад миний хүүхдүүд ингээд сайхан амьдраад ингээд амьдрал чинь сайхан дэлгэрээд дэвжээд байх юм шүү. Тэгэхээр миний хүүхдүүд ээдтэй энэ орны улс их орных нь хуулийн эрхэмлээрээ энэ улс их орных нь ёс заншлыг бий болгоорой. Тэрийг бүү таслаараа тэрэнд нь л тусалж ивэл та бүхний тус эргээд тэндээ ирж байгаа юм шүү гэж ингэж хэлээсэй гэж бодож байна. Яг үүний адилаар одоо та монголчуудад маань сэрэмжлүүлэг, зөвлөгөө,
сэтгэлийн үгээ хайрлахгүй юу? Сүүлийн жилүүдэд Монголын эдийн засгийн байдлаас шалтгаалan ард иргэдийн амьдрал хүнд байсан. 2017 онд Монголын эдийн засгийн өсөлт ойролцоогоор 3.8% байсан Дэлхийн банк олон улсын валютын сан зэрэг гадаадын санхүүгийн байгууллагууд Монголын эдийн засаг цаашд хөгжинө гэсэн таамаглалыг дэвшүүлж байна. Энэ нь тэр хэмжээгээр Монголын ард иргэдийн нөхцөл бололцоо их байгааг харуулж байгаа бөгөөд Монголын эдийн засаг сайжирна гэдэгт итгэлтэй байна. Монгол Солонгос хоёр улсын харилцаач одоогийнхоос улам их хөгжин дэвжих болно. Иргэд солилцооч нэмэгдэж, засгийн газрын хамтарсан төслүүдээр дамжуулан эдийн засгийн харилцаа хамтын ажиллагаа өргөжих болно. Монгол улсын эдийн засаг өсөж, хоёр улсын харилцаа хөгжин дэвшин гэсэн итгэлтэйгээр Монголын ард иргэд ирээдүйн зорин ажиллаж амьдраасаа гэж хүсэж байна. Бид ч мөн Монгол улсын хөгжил дэвшилд дэмжиж байх болно. Монголын ард иргэд хоёр улсын харилцааг хөгжин дэвшихэд анхаарч дэмжиж байхыг хүсье. Тэгэл маш их баярлалаа. 18 оны наадмаар Бусаанд очиж бас наадмаа тэмдэглэнэ. Тэгэхээр энэ болгонд бол Хилийн чамдад суугаа монголчуудаасаа би сайхан үгсийг бас та бүхэнд дамжуулна гэдэгтээ итгэлтэй байна. Тэгээд дэлхийн амьд Монгол бахархал нэвтрүүлэг аливаа зүйлд бэлэгтэй, аливаа зүйлд урамтай явахыг хүсдэг. Учир нь юу гэхээр Монгол хүн бол бэлэг болгоныг өгдөг, бэлгийн сэтгэлийг өгдөг, бэлэг багтахгүй гэдэг үднээсээ өгдөг. Энийг бол би нэг зүйл дээр бас боддог л доо. Бид хүүхдүүдтэй ч гэсэн үеийн үед бэлэг хүнд өгч байгаараа үеийн үед хүний алга дэш нь харуулж байгаараа гэж загч явдаг. Тэгэхээр өнөөдрийн хувьд бол би Бүгд найрамдах Солонгос улсын элчин сайдын яамн дээр бол одоо ертөнцийн 3 бэлэгдлийг бэлэгдэж бэлэг авчирсан байгаа. Дэлхийн амьд Монгол бахархал нэвтрүүлэг одоо Бүгд найрамдах Солонгос улсын элчин сайдын яам OhSong Дэлхийн амьд Монгол бахархал нэвтрүүлэг 2018 он гэсэн ийм сайхан таны хамгийн дуртай нэр одоо хамгийн дуртай зүйл хүн өөрийнхөө нэрэн тайртай байх ёстой гэдэг үгнээс энийг бэлгэлж байгаа шүү. 자, 감사합니다. 네. Мөн би одоо Монголын үйлдвэрлэгчдийнхаа бэлгийг авчирсан байгаа. Энд бол чон монголчууд бол чоныг тэнгэрлэг, өөдлөг амьтан гэж үздэг. Угаасаа чон хэмээх амьтан бол үр удмаа хайрлсан. Одоо чоны нэг ийм сонин зам байдгийн байна л л дээ. Юу гэхээр ингээд хэдий ийм аратан ч гэсэн одоо тэр одоо үр үндсийг хайрлсан, тэр үндсийг үргэлж ингээд алаад хядаад байхтай биш. Ингээд одоо үүрэнд нь ингээд хайрлсан хүн болгонд бүр эргүүлээд ачийн өгдөг гэж байгаа. Тэгэхээр энэ их тэнгэрлэг одоо чоныг та Тэнгэрийн одоо энэ сайхан Монголын ёсыг дагаж энэ олон жил ингэж хамтарч Монгол хүн гэж юу н ямар хүн блэ гэдэг энэ мөн чанарыг бүр өөртөө шингээгээд таньж мэдсэн учраас би танд Тэнгэрлэг яваарай хэмээн энэ чоныг хэлж байгаа шүү. 감사합니다. 마시바일라. 자, Монголын хэлийг сурсан байна. Тэгээд нэг зүйлийг ажиглалаа л да сайтыг. Сайд минь жоохон ядарчээд айгүй их ажилтай байв. Тэгээд ингээд бүр ингээд айгүй их тийм хамгийн гоё нэг хурдан ярьдаг их зүйлийг нэг дор ярьдаг болчих. Тэгээд энэ болгоныг хөдөлмөрийнх нь үр шим нь танд эргээд ирж байгаа гэдэгт би итгэлтэй байна. Тэгээд энэ зэсаяг бол хүний нөгөө биед Монгол удам ёс цаашлаараа зэсаяг бол өөрийнхөө дотрыг сайхан цэвэрлж одоо Монгол хүн болгон л зэсаягийг хэрэглэдэг. Энэ бол дотор өвчин эмгийг бүгдийг арилгадаг ийм сайхан аяг хэмээн би бас боддгийг. Тэгээ сүүн цагаан дээжийг өргөөд таньда дэлхийн амьд Монгол бахархал нэвтрүүлгийн үзэгч олныхоо өмнөөс Монгол төмнийхээ өмнөөс таньда маш их баярлалаа. Та бүхэндээ ажлын их амжилтыг хүсэн өрөөё хэмээн энэ сүүн хүргэе. 자, 감사합니다. 마시바일라. баярлалаа. Би таныг амсаад тавьхолоо гэсэн бүгдийг нуусан үнэн чин сэтгэлээсээ баярлалаа. Энэ бол бидний Монгол түмний маань сэтгэлийн өвлөг, сэтгэлийн бэлэг байгаа юм шүү.
Баярлалаа. Удахгүй болох цагаан сарын баярыг тохиолдуулаад манай элчин сайдын яамд ирж Монголын үзэгчдэд мэдчлэх боломж олгосон та бүхэндээ их баярлалаа. Солонгост цагаан сарын баяраараа айл гэрээрээ цуглаж, амттай хоол идэж, гэр бүлийн сайхан уур амьсгал тэмдэглэдэг. Монголд ч мөн бие биетэйгээ золгож сайн сайхныг өрөөдөг сайхан баяр бол цагаан сар билээ. Энэ утгаараа манай элчин сайдын яамд зочлон ирсэн та бүхэнд их баярлалаа. 사르신인 맨드 후르기. Сар шиний минь дүргийн айгүй цэвэр хэлж байна. Бид нар 15 онд илүү нөгөө цагаан сарын нэвтрүүлгийг хамтдаа хийжсэн шүү дээ, тий. Тэр үед бол сайхан гэрт тэр олон сайхан монголчуудтайгаа дуулж хуурдаад танд маш сонин дөнгөж ирээл цагаан сарын нэвтрүүлгийн ороход бол их сонин санагдчихсэн байх. Тэгэхээр одоо бол зөндөө олон цагаан сарыг үзсэн байгаа. Тэгэхээр цагаан сар ер нь яг танд ямар сэтгэл төрүүлв? Хамгийн сайхан зүйл бол өндөр настай хүмүүстэй очиж золгодог соёл. Ангиснэр гэр бүлийн сайхан уур амьсгалыг бэхжүүлдэг гэж боддог. Солонгост ч мөн цагаан сараар байнгын уулзаад байдгүй хамаатан садантайгаа уулздаг. Сүүлийн үед Солонгост хотчилт их явагдсантай холбоотойгоор урдын сайхан заншлууд алдагдсан бий. Гэхдээ цагаан сарын баяраар энэ сайхан заншлуудаа сэргийлэх боломж болдог. Цагаан сарын баярыг тэмдэглэдэг улс дэлхийд төдийлөн олон биш. Үүгээрээ Монгол Солонгос хоёр улс ямар ойр болох, ямар адил төстэй соёл заншилтай вэ? Хэр урт удаан хугацаанд харилцаж ирсэн бэ гэдгийг харуулдаг. Монголын ард түмэн сар шиндэн сайхан шинэлхийг хүсэн өргөе. Хөх толботон гууч штэ. 몽골 감정도 그렇죠. 물론입니다. 예. Эрхэм үзэгчдээ та бүхэндээ дэлхийн энерт Монгол бахархал нэвтрүүлгийн эрхэм зочноор бүгд найрамдах Солонгос улсаас Монгол улсад суугаа онц бүгээд бүрэн эрэхэд элчин сайд OhSong оролцлоо. Та бүхэнд амьдралд нь, аз жаргалд нь бүх одоо ажилд нь амжилт болгоныг хүсэн өрөөе. Та бүхэнд баярлалаа. 감사합니다. Надад хэрэгтэй юм бүхэн Монголд минь байдаг. Ялах биений ам бүгдээдсийн сүнс байдаг. Тэнгэрт иргэх шонхрын танил төрсөн гэрийн бууц байдаг. Тэргэл сартай шин улим санах нууц байдаг. Мөнгөн хөх тэнгэрэн шүтэн хувь заяагаан даатгаж мөнгөн сарны тойргоор цаг хугацаагаан хэмжээ. Хадган цэнхэр тэнгэрийг ивхэн золгох учрал дээр хатан өвлийн жаврыг уйраан золгох ерөөлөөр буурал өгöd халуун ам бүлээрэн буян заяагаан тэгштгэн бүхнээс сэлбэг сайхан шинлээрээ.